Монгол Солонгосын Политехник коллежийн 50 жил. Хөнгө үйлдвэрийн мэрэгжилтэй ажилчдыг бэлтгэх зорилгоор 1966-аас 1967 оны хичээлийн жилд Хөнгө үйлдвэрийн техник мэрэгжлийн сургуулийг бүгд найрамдах Монгол Ард Улсын Саяд нарын зөвлөлийн 1966 оны 9-р сарын 23-ны өдрийн 344-р тогтоолоор байгуулж, захирлаар нь гомд томилогдож, анхны хичээл нь 1966 оны 11-р сарын 28-нд албан ёсоор эхэлж байжээ. Бүгд найрамдах Монгол Ард Улсын Саяд нарын зөвлөлийн 1980 оны 7-р сарын 25-ны өдрийн 255-р тогтоолоор Хөнгө үйлдвэрийн техник мэрэгжлийн сургуулийн нэрийг өөрчилж Хөнгөн хүнсний аж үйлдвэрийн техникум нэртэй болгосон юм. Хөнгө үйлдвэрийн шаталсан сургалтын мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв Ардын боловсруулын яамны сайдын 1991 оны 6-р сарын 25-ны өдрийн 247 тоо тушаалаар Улаанбаатар хот дахь Хөнгө үндэсний аж үйлдвэрийн техникумыг 1991 оны 6-р сарын 30-наар тасалбар болгон датан буулгаж, тэдгээрийн материалдык бааз мэрэгжлийн чиглэлийг түшиглүүлэн Хөнгө үйлдвэрийн шаталсан сургалтын мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийг байгуулж, захирлаар нь Чимэд Дөржиг томилон ажилуулсан байна. Хөнгө үйлдвэрийн технологийн сургууль боловсруулалтын тухай хуулийн 17-р зүйлийн 1-2 дахь заалтыг үндэслэн Монгол улсын гэгээрлийн сайдын 1993 оны 3-р сарын 3-ны өдрийн 36 тоо тушаалаар Хөнгө үйлдвэрийн шаталсан сургалтын мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийг Хөнгө үйлдвэрийн технологийн сургууль болгон нэрлэж, зарим мэрэгжлэр шаталсан сургалт эрхлэхийг зөвшөөрж, үйл ажиллагаа нь өргөжсөн юм. Монгол Солонгосын Техникийн коллеж, Монгол улсын гэгээрлийн яам, бүгд найрамдах Солонгос улсын олон улсын хамтын ажиллагааны агентлагийн хооронд байгуулсан санамж бичгийг үндэслэн, бүгд найрамдах Солонгос улсын буцалтгүй тусламжийн төслөөр сургуулийн материалыг бааз, сургалтын технологийн шинжилэл хийгдэж, Хөнгө үйлдвэрийн технологийн сургуулийн нэрийг Монгол улсын гэгээрлийн сайдын 2000 оны 7-р сарын 27-ны өдрийн 188 тоо тушаалаар Монгол Солонгосын Техникийн коллеж болгон өөрчилжээ. Төвэмгийн Баян Чандбан суман дэх мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийг Монгол Солонгосын Техникийн коллежийн бүрэлдэхүүн сургууль болгосон. Боловсруулалтын тухай хуулийн 28-р зүйлийн 28-1-3-р заалт, Дээд боловсруулалтын тухай хуулийн 6-р зүйлийн 6-3-р хэсэг, 5-р зүйлийн 5-4-р заалт, боловсрол соёл шинжлэх ухааны яамны 1-р дарга нарын зөвлөлийн хуралдааны шийдвэрийн дагуу, боловсрол соёл шинжлэх ухааны сайдын 2006 оны 8-р сарын 8-ны өдрийн 281 тоо тушаалаар Төв аймгийн Баян Чандбан суман дэх мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийг Монгол Солонгосын Техникийн коллежийн бүрэлдэхүүн сургууль болгосон юм. Монгол улсын хөнгөн аж үйлдвэрийн салбарын мэрэгжилтэн бэлтгэх Монгол Солонгосын Политехник коллеж түүхт 50 жилийн ой. Монгол Солонгосын Политехник коллеж Монгол улсын засгийн газрын 2010 оны 15-р тогтоолоор бакалаврын шатны оюутнууд нь холбогдох ихтэй сургуульд шилжиж, техникийн болон мэрэгжлийн боловсрол эзэмшүүлэх үйл ажиллагаа явуулж байгаа Улаанбаатар хот дахь Монгол Солонгосын Техникийн коллежийг мэрэгжлийн боловсрол сургалтын газрын даргаын 2012 оны 3-р сарын 19-ний өдрийн 19-р тушаалаар Монгол Солонгосын Политехник коллеж болгон өөрчилснөөр 50 жилийн хугацаанд 7 үеиг туулж, эдүүгээгийн Монгол Солонгосын Политехник коллеж болон улам өргөжин үйл ажиллагаагаа явуулж байна. Монгол Солонгосын Политехник коллеж нь Хөнгө үйлдвэрийн салбарын төрийн өмчит ууган сургууль бөгөөд боловсруулалтын магадлан идэвхжлэх үндэсний зөвлөлийн 2005 оны 3-р сарын 24-ний өдрийн хуралдаанаар мэрэгжлийн сургуулиудаас анх удаа сургалтын шатлал тус бүрээр магадлан идэвхжлэгдсэн анхны сургалтын байгууллага болж тэг нэг тоод гэрчилгээ авсан ба 2011 онд 2 дахь удаагийн боловсруулалтын магадлан идэвхжлэлд орж 2011 оны 12-р сарын 22-ний өдрийн хуралдаанаар 10 жилийн хугацаатай магадлан идэвхжлүүлж 4-ийн 1-2 тоотугаартай гэрчилгээ авсан юм. Монгол Солонгосын Политехникийн коллеж нь 1966 онд бүгд найрамд Монгол Ард Улсын Саяд нарын зөвлөлийн 344 тоо тогтоолоор Хөнгөн үйлдвэрийн техник мэрэгжлийн сургуульд төртэйгээр анх үүсгэн байгуулагдаж 22 багштай 236 суралцагчтайгаар анхныхаа хичээл сургалтын үйл ажиллагааг эхлүүлж байсан түвхтээ.
Үүсгэн байгуулагдсан цагаас хойш манай сургууль 25,000 гаруй төгсөгчдийг хөнгөн аж үйлдвэрийн салбарын мэрэгчлэлтэй ажилтан болгон бэлтгэн гаргасан байна. Өнөөдрийн байдлаар Төс Политехникийн коллеж нь жилдээ 25 мэрэгчлэр 650 гаруй төгсөгчдийг Монгол Улсын хөдөлмөрийн зах зээлд салбарын мэрэгчлэлтэй ажилтнаар бэлтгэн нийлүүлж байна. 2016-17 оны хичээлийн жилд манай сургууль 97 багш 1977 суралцагчтайгаар хичээл сургалтынхаа үйл ажиллагааг явуулж байна. Ингээд тус сургуулийн үе үеийн удирдлагууд эрдэмтэн багш нар ажилтан ажилчид суралцагч төгсөгчд хамтран ажилладаг түншлэгч байгууллагуудаа Монгол Солонгосын Политехникийн коллежийн түүх 50 жилийн баярын мэндийг хүргэж мэдчилээ. Түүхт 50 жилийн ойн жил буюу 2016-аас 2017 оны хичээлийн жилд Монгол Солонгосын Политехник коллежийн мэрэгжлийн боловсрол олгох сургалт, техникийн боловсрол олгох сургалт, захиалагт болон насанд хүрэгчдэд мэрэгжил олгох сургалт гэсэн 3 чиглэлээр сургалт явуулж байна. Мэрэгжлийн боловсрол олгох сургалтанд суур боловсролтой хэсэгчийг илсүүлж 2.5 жил сурган бүрэн дунд боловсрол мэрэгжил эзэмшүүлж төгсөгдөв. 2016-аас 2017 оны хичээлийн жилд тус сургалтад 13 мэрэгжлэр 53 бүлэгт 1427 суралцагч суралцж байна. Техникийн боловсрол олгох сургалтанд бүрэн дунд боловсролтой хэсэгчийг илсүүлж техникийн боловсрол эзэмшүүлж төгсгөн. Тус сургалтанд 9 мэрэгчлэр 27 бүлэгт 436 суралцагч суралцж байна. Захиалагт болон насанд хүрэгчдэд мэрэгжил олгох сургалтанд бүрэн дунд боловсролтой иргэдийг илсүүлж мэрэгжил эзэмшүүлэн төгсөгдөв. 2016-аас 2017 оны хичээлийн жилд мэрэгжил эзэмшгээр 4 мэрэгжлэр 65 суралцагч суралцж байна. Монгол улсын хөнгөн аж үйлдвэрийн салбарын мэрэгжилтэн бэлтгэх Монгол Солонгосын Политехник коллеж түүхт 50 жилийн ой. Эдүүгээ 25,000 орчим мэрэгжилтэй ажилчин бэлтгэн гаргасан Монгол Солонгосын Политехник коллеж 2016-аас 2017 оны хичээлийн жилд 100 багш 41 ажилтантайгаар сургалтын үйл ажиллагаагаа явуулж байна. Багшлах боловсон хүчний 6% нь докторант, 37% нь магистр, 6% нь магистрант, 51% нь бакалавр зэрэгтэй бөгөөд зөвлөх багш 2, тэргүүлэх багш 15, заахаргач багш 53 байгаа бөгөөд энэ нь нийт багш нарын 70% нь мэрэгжлийн зэрэгтэй гэсэн үг юм. Ингэж багш нарын мэрэгжил мэдлэг өндөр байгаа нь сургалтын чанарт эергээр нөлөөлж байдаг билээ. Энэ хичээлийн жилд ерөнхий эрдмийн болон мэрэгжлийн багш нар хэл шинжлэлийн ухааны мэрэгжлийн баг, байгалийн ухааны мэрэгжлийн баг, нийгмийн ухааны мэрэгжлийн баг, автомашин механизмын мэрэгжлийн баг, барилга байгууламжийн мэрэгжлийн баг, компьютер мэдээллийн технологийн мэрэгжлийн баг, технологи дизайны мэрэгжлийн баг, хөнгө үйлдвэрийн мэрэгжлийн баг гэсэн 8 багт хуваагдсан хичээл сургалтын үйл ажиллагаагаа явуулж байна. Монгол Солонгосын Техникийн коллежийн чадвархийг сайжруулж, Загвар Политехник коллеж болгон өргөтгөх 5.7 сая долларын төслөөр 3 давхар бүхий лаборатори, дадлагын газар, урлагийн зал, хичээлийн байр, автомашины лабораторийн иж бүрэн тоног төхөөрөмж, түншлэн мэдээллийн технологи, үйлдвэрийн цахилгаан, аж үйлдвэрийн байгууламжийн технологи, интерьер дизайн, хувцсны загвар зохион бүтээгч мэрэгжлүүдийн сүлийн үеийн тоног төхөөрөмж бүхий 2 давхар лаборатори, дадлагын газрыг хүлээн авснаар тус коллежийн 1 ээлжинд 1200 хүн хичээлийн 1-2 дугаар байр, 2 давхар дадлагын газар, лаборатори 2, цайны газар, 240 оюутан амьдрах 3 давхар дотуур байр, сүлийн үеийн тоног төхөөрөмжөөр иж бүрэн тоноглогдсон мэрэгжлийн лаборатори, дадлагын газар, 350 хүний багтаамжтай урлаг зал, 312 метр квадрат талбайтай спорт зал, Ардмын гарвын номын фондтай цахим номын сан бүхий цогцол бүр Загвар Политехник коллеж болон үйл ажиллагаагаа явуулж байна. Тус сургуулийн суралцагчдын мэрэгжил боловсрол эзэмших бүхий л нөхцөл боломжийг хангасан 38 лаборатори, дадлагын газартай бөгөөд үүний дотор орчин үеийн тоног төхөөрөмж багаж хэрэгслэр иж бүрэн хангагдсан 20 жишиг лаборатори, дадлагын газартай болсон юм. Монгол Солонгосын Политехник коллежийн хөнгөн үйлдвэрийн техник мэрэгжлийн сургууль байхад 1975 онд анх 8 дугаар анги төгсөөд тус сургуульд суралцахаар орж исэн. За, суралцах болсон гол шалтгаан гэх юм бол тухайн үеийн хөдөлмөрийн баатар Гүнжин Тамын тухай
телевизээр шиг олон нэвтрүүлэг явдаг байсан учраас Гүнжин Дам шиг, Гүнжин Дам Баатар шиг ажилчин болох гэж орж ирсэн юм аа. Тухайн үеийн манай сургуулийн удирдлагууд тэр үед тэргүүний сайн суралцагчдаасаа одоо багш болох хүмүүсийг Оросын холбооны улсад сургалт явуулж ирсэн. За энэ үед бид нэр гуруулаа багшийн сургалтанд явж төгсөж ирээд тус сургуультаа одоо ингээд 1982 оноос хойш тасралтгүй 35 жил багшийн сүлжмлийн багшийн ажлыг хийж байна. За манай сургуульд сүүлийн жилүүдэд бол маш олон залуу багш нар ирж байгаа. Ингээд орчин үеийнхээ тэгээ цаг үетэйгээ хөл нийлүүлэн ажиллаж манай хамт олон бол сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон одоо том том үйлдвэрүүдэд хөнгөн үйлдвэрийн ажилчдын бэлтгэж байгаа. За нийт хөнгөн үйлдвэрийн ажилчдын үед бол манайх энэ 35 жилийн хугацаанд бол 25,000 шахам ажилчд мэрэгчтэй ажилтнууд бэлтэж өгсөн байна. Үе үеийн багш сургам хүмүүжүүлэгч, ажилтан ажилчид, оюутан сурагчид, төгсөгчдөө Монгол Солонгосын Политехник коллежийн түүхэд 50 жилийн баярын мэндийг хүргэж, эрүүл энх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Монгол Солонгосын Политехник коллеж нь суралцагчдын олж авсан онлын мэдлэгийг баталгах, төгсөгчдийг ажлын байранд зуучлах, ажлын байраар хангахад ихээхэн анхаарч ажилладаг бөгөөд үүний үр дүнд төгсөгчдийн 90 орчим хувь нь ажлын байраар хангагддаг. Тус коллеж нь өнөөдрийн байдлаар Говь, Гоёо, Зорбиом, Асрал буян Хайрхан, Монгол Хюндэй, Гамброс, Таван богд моторс, Дельта авт сервис, Хавд Шонхор, Одкон зэрэг 160 гаруй үйлдвэр аж ахуй компаниудтай хамтран ажиллаж байна. Би 1984 онд Хөнгөн үйлдвэрийн техникийн мэрэгжлийн сургуульд 9 ороод 1985 онд мэтгэлийн мэрэгжлээс төгссөөд Говь компани нийтдээ 30 жил ажиллаж байна. Манай сургууль төгссөн 60 гаруй хувь нь Говь компанид ажилладаг буюу сургууль төгсөгчдийн нийт 100% багж ажлын байртай болдоо. Манай сургуулийн 50 жилийн хугацаа болж байгаа зохиолдуулаад үе үеийнхаа төгсөгчд сургууль хүмүүжүүлэгч сургуулийнхаа нийт ажилтан албан авч баярын мэнд хүргье. Монгол улсын хөнгөн аж үйлдвэрийн салбарын мэрэгжилтэн бэлтгэх Монгол Солонгосын Политехник коллеж түүхтэд 50 жилийн ой. Манай сургуулиас Монгол улсын хөдөлмөрийн баатар Эрдэнэ Чимэг, Монгол улсын ардын жүжигчин Мөнхшүр, Монгол улсын аж үйлдвэрийн гавьяа тажилтан Мөнхцэцэг, Оюу Эрдэнэ, Монгол улсын гавьяа тамирчин Цогт Хэрэл, Монгол улсын гавьяа жүжигчин Одмаа, Дэлхийн залуучуудын чөлөөт хөхи авраг олон улсын хэмжээний мастер Сэргэлэн Баатар, буудлагын спортын олон улсын хэмжээний мастер Аац Твин авраг Мөнхцул, тишүүрийн олон улсын хэмжээний мастер Эрдэн Туяа, софт теннисийн олон улсын хэмжээний мастер Эрдэн Үлэг, Монгол улсын волейболын дид мастер Нэргүү Баатар, жудоо бүхий спортын мастер Уянг, улс татлалтын олон улсын хэмжээний мастер Батбаяр, кикбоксинг олон улсын хэмжээний мастер Ган Сэлэм, тишүүрийн олон улсын хэмжээний мастер Ургаа Цэцэг, Монгол улсын тишүүрийн спортын мастер Баатар, Оюу Эрдэнэ, Сансар Билэг, Монгол улсын буудлагын спортын мастер Төгөлдөр нарын алдартнууд төрөн гарч улс орнон хөгжүүлэхэд зохих хувь нэмрээн оруулсаар байгаа нь бидний бахархал юм аа. Түүхэн хөгжлийн явцад Монгол улсын гавьяа төгсөл Лавг, Аюуш, Март, Дунжа, хөдөлмөрийн гавьяаны улаан түгээ одонд Чогдон Хорлоо, Цэрэн Дэжид, Монгол улсын гавьяа тамирчин Буйда, Алтан Гадас одонд Санжа, Оюун Цэцэг, Батсуур, Батмөнх, Одхон, Туяа, Сүхбаатар, Кулдам, Батцацрал, Баасан Хүү, Тэгш Чулуун, Оюун Чимэг, хөдөлмөрийн хүндэт медальт Гажидма, Дэр Сүрэн, Дэрэл, Мядаг Сүрэн, Мигмар Дорж, Одонгуа, Отхон Туяа, Эрдэн Туяа, Засгийн газрын жуух хүчээр Дорж Осор, Лавгжав, Наранхүү нарын үе үеийн шилдэг сэхэднүүд шагнагдан ажиллаж байгаа юм. Төвчлэн манай сургуулийг өнөөгийн төвшөнд хүртэл хөгжөхөд 1999-2001 онд 700 мянган Америк долларын хөнгөн үйлдвэрийн технологийн сургуулийг өргөтгөн шинжлэх 2012-2016 онд 5.7 цай Америк долларын Монгол Солонгосын Политехник коллежийн чадахыг бэхжүүлэх зэрэг томоохон төслүүд хэрэгжсэн юм. Энэ төслийг хэрэгжүүлэхэд үе үеийн удирдлагууд болон гавьяад багш Захирласан Лавг, Захирал Оюун Билэг нарын хүчин чармайлт чухал үүрэгтэй байсан бөгөөд эдүүгээ Монгол улсын мэрэгжлийн боловсролын салбарын Загвар Политехник коллеж болон хөгжиж үйл ажиллагаагаа явуулж байна.
юун эрдмийн гайхам цараага энсэн хүлгийн бахтам чадлаа онцож сонгосон сайхан мэрэгчлэрээ олны дундаас тодрох чадвартай алтан босготой доо миний сургуйд амьдралд хөтөлсөн сайхан өргөдөө анхны хичээлэн итгэн төрүүлсэн алстач овоглох эрдэмийн ордондоо суур машини хөнгөний чимээгэ сурсан эрдэмийн бишрэм чанраа ичилдэн дассан ангийн андуудтайгаа их орондон зүтгэх үйлстэй Босготоло бидний сургуй амьдралд хөтөлсөн сайхан өргөдөө анхны хичээлэн итгэн төрүүлсэн алстач овоглох эрдэмийн ордондоо Ахвад дүүрэн залуус хөөртэй Ухаан билгээ багша баярлуулаад Уран гартан дэгдэх бахтантай Алтан босготойгоо манай сургуй хичээлэн итгэн төрүүлсэн алстач овоглох эрдэмийн ордондоо алтан босготойгоо манай сургуй амьдрал хөтөлсөн сайхан өргөдөө анхны хичээлэн Алыстач, алыстач, алыстач